Энэ ажиллах хүчтэй холбоотой энэ ажлын хэсгээс асууя. Энэ шинжилсэн найруулга дээр ялангуяа энэ манай боловсролын салбар дээр ажиллах хүчний асуудлууд яригддаг л да. Энэ гадаад хэлний сургалттай сургуулиудын гадаад хэлний багш нар яг тухайн төрлөх хэл дээр нь заах багш нарыг тухайн орноос нь авчирдаг. За нэлээ өндөр мэрэгжлийн сайн багш нар авчрах гэхээр нэлээ өндөр төлбөртэй болчдөг. За тэгээ дээр нь нөгөө нэг манад авчирж ажилуулж байгааг энэ нөгөө татвар хураамж нь бас нэлээ өндөр байгаад байгаа юм. А тэгжийтэл ерөнхийдөө бас нөгөө гаднаас орж ирдэг нөгөө мас орж ирдэг одоо барилгын ажилчид гэдэг юм уу эднэртээ ингэж нэг дүүцүүлмээргүй байна. Ялангуяа энэ боловсрал, эрүүл мэнд, соёл энэ спортын салбар дээр орж ирж урилгаар ажиллаж байгаа ашгийн төлөө бус ажиллаж байгаа энэ гадны өндөр зэрэглийн мэрэгчлэнүүдийн татвар хураамжийн асуудлыг бол эргэж нэг харж үзэж ямаар байна гэдэг нэг асуудал яригддаг. Саяхан Францын элчин сайдтай бид нар бас уулзсан. Францын хилний соёлын хил соёлын төв дээр бас Франц хэл заадаг энэ сургагч багш нарын бас энэ виз энэ татвар хураамжийн асуудлыг бас хөндөж ийн лээ. Тэгэхээр энийг бол нэг арай тийм ялгамжтай авч үзэж байгаа юм байна уугүй юу? Манай энэ хөгжин бүжгийн сургууль одоо консерватор дээр бас гадны мэрэгжлэнүүдийг авч өөрж ажилуулдаг гэдэг ингэж байгаа. Тэгээд тэд нар дээр нь бас ахаад нөгөө татвар хураамжийн асуудлууд яригддаг. Энэ төрийн өмчийн ихтэй сургуулиуд, төрийн өмчийн сургуулиуд дээр гадны багш нар авчирж ажилуулахаар. Тэгэхээр эднэрийг нэг жаахан ялгамжтай харж үзэж байгаа юм уу? Яг ямар одоо өөрчлөлтүүд орж ийн гэдэг ийм асуулт байгаа даа л да. Энэ гаднаас ирж байгаа энэ ажил хүчнээс яаж байгаа тэр татж байгаа татвар хураамжаараа яг тэр хөдөлмөр эрхлэлтийг дэмжих чиглэл рүүгээ мэдээж хөрөнгө оруулалтаа ингээд оруулаад явдаг. Тэгэхээр энэ удаагийн шинчилсэн найруулга дээр тэр 22-ын 22 дугаар зүйл дээр энэ төрөл ангил юмнуудаар нэлээд ингээд сайн л ангилсан юм байна. Гол нь энэ татвар хураамжин дээр нь одоо яг энэ тэр өндөр нарийн мэрэгжлийн хүмүүсийг энэ хувийн хөвшлийн байгууллагууд, боловсролын байгууллагууд, энэ хувийн төрийн гэлтгүй энэ байгууллагууд аль болох сайн мэрэгчлэнүүдийг авчирж ажилуулах тал дээр нь энэ хууль бол одоо бодлогын том дэмжлэг болох ёстой гэж үзэж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ дээр яг тийм зохицуултууд нь яаж орж ийн, ялгамжтай юмнууд байна уу, өмнөхөөсөө эргэцүү нөхцөл нь дээрдж байгаа юу гэдэг ийм асуулт байна. Энийг ажлын хэсгээс асууч. За эхлээд байнга ороо. Оюунч мөгшин, мөхөг оюунч мөгшин. Тодруулах зүйлээ бол байнга ороод тодруулж байна. Баатар бүлэг нарын цөөнгүү гишүүд яг энэ нэг тодорхой манай улсын хөгжиж чухал ач холбогдолтой салбарт ажлын байр орж ирж байгаа одоо өндөр мэрэгжлийн чухал ажилтнуудыг ажлын байрны төлбөрөөс хөнгөлөх тал дээр ер нь анхаарч ажиллах саналууд бол хуулийн төслийн энэ хилцүүлгүүдийн явцад бол эргүүлж байсан. Манай дэд ажлын хэсэг салбарын эрдэмтэд ажил олгогчд гээд бид бүгд тал зүгээр судалгаа хийсний үндсэн дээр за боловсрол, эрүүл мэнд, соёл, шинжлэх ухаан технологийн салбараар яг өндөр мэрэгжлийн салбарын хүмүүс орж ирж байгаа тохиолдолд ажлын байрны төлбөрөөс нь одоо хөнгөлөх нь зөв юм байна гэсэн шин заалтыг энд оруулж байгаа. Гэхдээ энийг бид нар уг нь хуулиараа бүр тусгаад өгчөгээд заалт болгож явж ирсэнэ. За хууль дээр бас нэг 100% чөнгөлөлийн энтергээ заагаад өгчхөөр энэ өөрө боловсрал гэдэг нэрийн дор жишээлбэл хүүхэд асрагч гэрийн үйлчлэгч болон өөр бусад төрлийн бас мэрэгжлийн бос хүмүүс орж ирэх тохиолдлууд цөлүүд нэлээд их байгаа талаар бас бидний гадаадын харьяатай алба болон бусад салбарын хүмүүс ярьж байгаа учраас бид нар засгийн газарт нь энэ эрхийг үлдээж байгаа. А бидний яг энэ хууль зааснаар сая таны хэлсэн боловсрал шинжилх ухаан технологи гэх тэр нарийн мэрэгжлийн чиглэлийн гадаадын боловсны хүмүүсийн тэр ая ноу хауг авахын тулд бас энэ чиглэлээр Монголд нь хүмүүсээ бэлтгэх боломжийг олгохын тулд ажлын байрны төлбөрөөс нь чөлөө чөнгөлөх нь зөв юм байна гэж үзэж байгаа. Тэгээ энэ дээр бол ийм шин заалтуудыг ер нь оруулъя гэд бас засгийн газартаа энэ чиглэлээр ингээд хуулиар үүрэг даалгавар өгч байгаа.
А гэхдээ бид бас бодолцох зүйл байгаа юм билээ. Жишээлбэл бид нар гэрийн үйлчлэгч гэдэг дээр зөвхөн хуулийн этгээд дээр дамжилт энэ хүмүүс орж ирэх ёстой гэдэг заалт энэ хуулийн гол концепц агуулга зорилт бол тийм байгаа. А тэгэхээр боловсруулалтын нэрийн дор юм уу эсвэл компанийн нэрийн дор жишээлбэл гэрийн үйлчлэгч гэж орж ирсэн юм нэ нөгөө өгөх ёстой хурамч татвар нь өгөө өөр зорилгоор явцдаг гэх мэт бас зөвлөлүүд байгаад байгаа учраас шашны байгууллагын ч гэдэг юм уу. Тэгэхээр энэ зүйл дээр хууль дээр бид бас нэлээ тодорхой тусгаж өгөөд харин тэр квот төлбөртэй холбоотой арга хэмжээнүүдийг засгийн газар тухай бүр нь шийдэд яваад байх ийм боломжийг бол өгч байгаа.